비인 허이름엔 아론 니가 요 허이름 허룽고론의 아론 니가 살이 니그네스 허룽 허룽고론의 허룬 힐레 어르지스 미데일린 가이게 미데쇼 자 이니 미데일레로 올 디젤 투르시 75300 톤 힐레 어르지스 자 요 72% 볼 50400 톤 자 이니그 비 яга үзүүлж байгаа юм бэхлээр Монгол улсын нийт хэрэглээ дизель түлшний хувьд бол сарын хамгийн одоо ихтэй 92,000 байдаг. За 92-ийн хувьд бол хамгийн ихтэй 53,000 тонн. За ингээ ихний 22 өдрийн байдлаар орж ирсэн гайлын мэдээллийг би бол та бүхэнд үзүүллээ. Энэ тэгэд орж ирж байгаа юу гэдэг асуултанд би хариулж байгаа шүү. Энэ бол нөөцийн мэдээ биш шүү. Тэгэхээр би энийг нөөцийн мэдээ биш гэдгийг хэлий. Энэ гайлын мэдээ. За энийг үнэн зөв бүү Ганбатар болж байгаа мэдээ буруу юу үнэн үү гэдгийг одоо өөр их усөрөөс шалгаж бол болно. Би энийг сэтгүүлч нарт бол байн хэлж байгаа. За энэ ер нь асуудал юунаас үүдэлтэй вэ гэхээр өнөөдөр Оросын албаны улсын засгийн газраас одоо бүх дэлхийд шүү дээ тий 2023 оны 9 сарын 21-нд хориг тавьсан. Дизелийн болоод автобензины. За энэ хориг өнөөдөр хүртэл үргэлжилж байгаа. За автобензин болоод автобензин дээр бол хориг бол 2 хоногийн өмнө цуслагдлаа. Дизель дээр бол өчигдөр дөнгөж зуны түлш экспортлох одоо процесс бол зутлагдсан. Өвлийн түлш бол хоригтэй хэвээрээ байна. За Монгол улсын хувьд бол энэ хоригийг хязгаарлагдмал байдлаар Монгол улс тавигдчихж байгаа. За яагаад хязгаарлагдсан гэвэл Роснефт болоод Газпром Нефт хим сервис гэдэг энэ томоохон компаниудаараа Монгол улс руу экспортлж байна. Бусад одоо жижиг компаниуд хэмээн трейдер компаниуд Монгол улс руу экспортлох боломж байна. За 20-оос хойш бид 21 хоног Ганибал гүшүүнэ 21 хоног бид бүх нөөцөө шавхсан. Яг юу ч орж ирээгүй хэлээр. Гэхдээ энэ хориг ганцхан Монголд тавьсан хориг биш. Та өөрөө сайн мэдж байгаа. Их хурлын гүшүүний хувьд бүх дэлхийд тавигдсан хориг. Дундад Азийн нэг 5 улс л энэ хоригоос бол нөгөө засгийн газрын хилцээрийн үүрд бол ороогүй. Бусад бүх улс орсон. Тэгээд Монгол улсын хувьд бол энэ байдлаас гарахынд бол бүгдэн хятад ард улсаас дизель импортлж байгаа. Энэ мэдэн дээр тодорхой байгаа. За 92-ийн хувьд бол одоо ингээд байдал хайцсангүй зүгээр сайжрах төвшөндөө байна. Тэгтээ асуудал бол байна. За бид нэгээ сая одоо гайлар орж ирж байгаа мэдээллийг хэллээ. За энэ бол нөөцийн мэдээ биш шүү гэдэг дахин хэлье. Зарим хүмүүс нөөцийн мэдээтэй андуурж байгаа учраас би нөөцийн мэдээ биш гэдгийг хэлье. За баруун аймагуудаар дизель түлш маш их хүндэрсэн байсан бол 2 хоногийн өмнөөс эхлээд Боршоо цагаан нуур боомтуудаар дизель түлш орж ирсэн. За энэ бол уул уурхай яам Роснефт компанитай болоод бусад компаниудтай нэлээд ажилласны үр дүнд орж ирсэн. За энэ үндсэн дээр баруун одоо аймагуудын дизель түлшний хангалт харьцангуй тогтворчлоо. За энэ тохиолдолд Улаанбаатараас баруун аймагуд руу явж ирсэн тэр одоо түлш зүүн болоод одоо төв одоо төвийн бүсүүдтэй үлдэх юм аа. За бид өмнөд байгаа бүсүүдтэй таны ярьсан тэр уул уурхаан одоо юунуудад бол бүсүүдэд бол дизель түлшийг ялангуяа Эрдэнэ таван толгоо Росс юу оюу толгоо Эрдэнэтэд бол бид хятадаас түлш импортлоод Европын стандартын түлш хэрэглэхийг шахаж байгаа. За бид урч үйсэн бүгдэн хятад ард улсаас өнөөдрийн байр 7.6 мянган тонн түлш импортлсон байна. За энэ түлшээр бол бид уул уурхайн томоохон компаниудаа бол хангаж байгаа. За саяны миний тэр хилээр орж ирсэн түлшин дотор энэ 7.6 тонн нь бол бүгдэн хятад ард улсаас бусад нь бол Орос улбаны улсаас орж ирсэн. За ер нь бол энэ асуудлууд бол байгаа. Таны түрүүний хэлсэн жижиглэнгийн үн нь үнээр бол зарахгүй байгаа гэдэг бол үнэ. Уул уурхай яам бол тодорхой нөхцөл одоо юу гэдэг нь валютын ханш өссөн эсвэл биржийн үн өссөн тээврийн зардал өссөн тохиолдолд үн нэмэг хөөсөн хомсдол үүссэн тохиолдолд үн нэмнэ гэдэг бол байж болохгүй гэж үзэж байгаа. Тийм учраас колонкуудаар одоо хямдхан үнтэй бөөнөөр хямдхан болсон тохиолдол байна. За энийг бол бид чудра бус өрсөлдөөний газартаа хамтраад одоо колонкуудаараа заавал зар гэдэг шаардлагыг аж ахуй нэгдүүлж тавьж байгаа. Энэ бол таны хэлж байгаа үн. Гэхдээ энэ үн өснө гэдэг өөрөө шалтгаантай байх ёстой. За
За улсын хурлын гишүүд